Монголын алт компани Мак барилгын материал 2024 арга хэмжээг зохион байгууллаа. Тус компанийн хувьд нөөц хүчлийнхийг бууруулах шийдэл бүхий ногоон цемент үйлдвэрлэхээр зорж байгаа талаар танилцуулсан юм а. Энэ хүрээнд барилгын салбарын цаашдын чинь хандлага болоод дэлхийн нийтээрээ анхаарлаа хандуулж байгаа ногоон үйлдвэрлэлийн талаар хэлэлцлээ. Манаас барилгын материалын 37% дотооддоо үйлдвэрлэдэг. За энэ хувь хэмжээг нэмэгдүүлэхийн тулд түүхий эдээс эхлээд олон боломжууд байгааг онцоллоо. Тухайлбал гипс автанг олон улсын дэвшилтэд технологид нийцүүлэн дотоодын зах зээлийг бүрэн хангах боломж бий. Энэ мэт боломжуудыг Монголын алт компани ирэлхийлээд хэлжээ. За тэд нөөц хүчлийн хийг бууруулах шийдэл бүхий ногоон цемент үйлдвэрлэхээр төлөвлөж байгаа юм байна. Цаашид одоо эх орны эрдэс түүхий дээр барилгын материалын үйлдвэрлэлийг хөгжүүлэх юм бодлого баримтлаж байгаа. За энэ хүрээнд бол Марк одоо компани хувьд бол дараагийн одоо хэрэгжүүлэх төслүүдээ бас танилцуулж байна. За мөн одоо бид нэр 1980 онд одоо шил үйлдвэрлэдэг байсан. За энэ шилийг үйлдвэрлэх одоо түүхийд орд илэрцүүд Монгол улсад бүрэн байгаа. За энэнийг төшөглөөд бид нэр хавтгай шил лонх үйлдвэрлэх бүрэн боломжууд байна гэж. Цонх хаалга интеллиарц гэдэг дээр үзүүлэлтүүд байгаа. Тэгэхээр бидний хувьд бол манай ногоон барилгын хүрээлэнгийн хамгийн одоо отхон гишүүдийн нэг Мак компани энэ барилгын материалтай холбоотой экспод оролцож үндэсний ногоон барилгын зэрэглэлийн талаар танилцуулга хийсэндээ баяртай байна. Эрчим хүчний хэрэглээгээ нар салхи зэрэг сэргээхдэх эрчим хүчээр шийдэх бүтээн байгуулалтад за Монголын алт компани хөрөнгө оруулж ирснийг тус компани ерөнхийлөгч хэлж байла. Гэхдээ үүнийг дангаан зөвлөрлөгчд бус төр засгаас дэмжих хэрэгтэйг онцоллоо. Наад зах нь эмнэлэг, сургууль, цэцэрлэг шинээр барьж байгаа бол за эрчим хүчний хэмнэлтэд байхыг шаардах хэрэгтэй. Одоо баригдсан барилгыг дулаалгыг сайн хийж, намны панел ашиглах дадлыг суулгахын тулд хуулиндаа тусгах хэрэгтэй байна лээ. Эхнээсээ бол тэр ногоон барилга гэдгийг бол нэг стандарттай болох хэрэгтэй байна. Тэгэхэд ногоон барилга чинь ийм барилга байдаг юм. За шинийг барихтаа ингэн хуучнуудын өнгөн гэсэн нэг тийм одоо зүгээр дүрм зүрм биш. Бараг хуулиндаа тусгаж оруулах юм бол хэрэгжилт нь илүү сайн болоод тэгээд бүгдээрээ ийшээ ногоон одоо барилгачлалт руу одоо цөмөрөө бас идэвхтэй оролцох боломж үүсэх болов уу гэж бодож байна. За энэ хүү арга хэмжээний үеэр асуудлаа хилэлцгийн зэрэгцээ Монголын алт компаниас өөрсдийн хэрэгжүүлэх шинэ төслүүдээ танилцуулсан нэг нь аж үйлдвэрийн парк байгуулах шийдэл байлаа. Энгийн тулд хавтан, шил болон хуванцар бүтээгдэхүүний үйлдвэрүүдийг ашиглалтад оруулна гэлээ. Мөн тус компани эрчим хүчний хэрэглээндээ сэргээгдэх эрчим хүчийг нэвтрүүлэхээ илэрхийлсэн юм а.